Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч G-Mobile Net. Шоуны ерөнхий ивээн тэтгэгч Сэрүүн Group, Сэрүүци. Шоуны ерөнхий ивээн тэтгэгч Digital Dental Office. Таны төгс инээмсэглэлийг бид бүтээнэ. Аа, за. Йоо, яг одоо тайлан дээр гарч байгаа юм уу? Окей. За, би ойрхон явж байна. Одоо очтлаа. Энэ жижиг юм аа. Манай дэш нэг тунхан. За. Одоо гоё юм. Энийг хар даа, аймар гоё бөмбөг байгаа зү. Чи энийг хийсэн юм уу? Тийм. Тэгвэл энийг энгүүж явах уу? Оо, яаж байгаа юм бэ? Хогчин. Хогчин. Гоё юм нураачих юм. Хөө. За, сайн уу, Андаа? За, сайн уу. Мань бүр тэр замын цаанаас гүйж ирлээ шүү дээ. Тийм. Чам харчаад ямар сонин хүн бэ? Жоохон яараад ажил руугаа явжсан. За, юу хийгээд байна, Андаа? Аа, тэгээд нэг ажиллаа хийгээд. Чи бүр багын чөргөр баачгаас бүр хэвээрээ шаажтай. Жим юм хийхгүй юм уу? Даамаа болчоод. За, яг хийн хийх гээл яваа. Юу хийгээд байгаа гэлээ? Чи нэг хошин шог могт орсон гэдэг лүү? Үгүй, нэг comedy, stand up comedy гэдэг нэг ганц хүний ярьдаг тийм төрлөөр л хийж байгаа. Тийм юм гэж юу гэдэг юм? Юу гэлээ тэр чинь UB Corn гэлүү? UB Com билүү? UB comedy гэдэг. А, UB comedy шүү дээ. Тэндээс тэгээд нэг гайгүй цэцгэр хүүхнүүд аа. Очтыг хийсэн шүү дандаа. Манд нэг суудал муудал бас бэлтгэхдээ бас ганц хоёрыг зохицуулах юм байгаа үстэй. За, мань ч одоо зохицуулна гэж байгаа юм. Чи яг өөрөө хөрөөлөхгүй дээ. За, чи одоо болдоо. Ийм удаа уулзаагүй бүр яг хэвээрээ байж тээ, Андаа. Яагаад? Би чамаа нэрээ харсандаа баярлж байна огшоо. Нэрээ үнэндээ баярлж байна. Яасан чи тэр хаана үдий? Энэ Сан тасар гэдэг энэ чи ойрхон л доо. Сан тасраа. Тий. Пизда тэнцээ чи мань хөл мөг үйжсэн нэг Францын тоглолт нэг хачин баачка хурж ирээд пизда. Орилоо шаад тэмүүтэн мань бүр уурандаа баачкаг яах вэ? Тэгээ ганц хоёр хүмүүсээ бактраад нугаасан. За. Чи юу хийж байна? Мань яах вэ? Төрийн ажил хийгээд. Аа. Байж л шүү дээ. Яах вэ? Бас каре маре хөөсөн те нэг тийм хөө талдаа. Чи тэгээ каре маре хөөрсөн болов гэж бодсоо. Яг мань одоо хайч гээд байгаа юм бэ? Ажил руугаа. За, чи болоо штэ өгшөө. Ийм удаа болчоод. Чи яа? Явах уу? За, одоо би ярин жоохон яарчихсан ч явж байна л та. Чи за. Яагаад юм бэ? Хөөх. Андаа. Чи тэнэг Андаа. Андаа. Чи яагаад юм бэ? Гомо юм хайш. Тэнэг юм уу? Хайж урсан гомо болсон байна. Андаа! Аа! Хүрэлцээс та бүхэнд бүгдэнд нь баярлалаа. Nice. Тэгээд энэ орлогыг бүгдийг нь одоо тий бас сайн үйлсийн аянд зориулахгүй гэшээс. Гэхдээ яг явандаа сайн үйлсийн аянд зорих болтугай. За, юу яцгаана, орой минь, өнөөдөр сайхан байна. 3 дахь өдөр, 4 дахь өдөр те. 4 дахь өдөр, 5 дахь өмнөх өдөр би халаалт өнөөдөр хийж байна. Маргааш бол 5 дахь өдөр. 5 дахь өдөр угаасаа цаанаас нэг ёндоотой байдаг шүү те. Бүр өмнөх өдөр бүр унтж байхдаа бүр баярлаа шүү. Ажлын сүүлийн өдөр юу? Удаан ажилдаа очих байсан. Сэрүүлнээс өмнө сэрж мөрөө шүү. 5 өдөр яг сэрүүлнээс өмнө сэрдэг байх. Бусад өдөр бүр яана унтчих байлаа. 5 өдөр бүр цаанаас инээсэн сэрж мөрөө шүү. Сэрүүлгээнээс өмнө сүнэж байгаа шүү. Ой чи яагаад уухгүй болоо. Гармаар авах юм. Тэгсэн сэрүүн унтрааж унтраа. Ер нь 5 өдөр аягүй гоё орц морцоор явж байхад хүртэл нэг жаргалтай байдаг. Цаанаасаа бүр доошоо 3 дээшээ 4. Аа наа дээшээ 4 наа наа гэж орцоор эргэлдэж гарч ирж байна. Тэгээ орж ирээ ажлынхантайгаа за юу вэ? Тэгээ 5 өдөр угаасаа хүмүүсийн нэг зан ааш бүр цаанаасаа тэр нэг nice байт юм аа бүр ингээ. Өнөөдөр орой уунаа гэж байгаа юм. Тэгээ яг 5 өдөр нэг архи зардаггүй өдөр байхаар цаанаасаа нэг хүмүүс нэг яах вэ гэсэн царайтай тэгээ ажил дээр орж ирэхдээ нэг архи ханаас олж явах уу гэж байгаа царайтай тэгээ өдөржингөө зүгээр танив хүмүүс өгөөж чи. Танай эгч чинь дэлгүүрт хаана дам тарьж байсан. За очи очи. Дам тарьж. За тэгээ 5 дахь өдөр бол үнэхээр сайхан өдөр. Энд чинь бас single үүд бас явж л байгаа байх тий. Single үүд байгаа. Нэр сэрийн тэнд нуугдсан сууж байгаа байх тий. Аа нуугд. Тэгээ single үүд цаанаасаа нэг амьдрах идэвхэн тийм байхгүй тий цаанаасаа зүгээр нэг юм яг нэг walking dead дээр гарч ирдэг зомби дээр байж нэг аа зорилгогүй зүгээр нэг хамт тулангуут өө өстэй тулчлаа буцаа яв. Нэг юм тулаад өө шаашаа тийш. Уух хүмүүс ямар ч үед уу гэдэг тэрээс шаах уу шаай тий. Явах уу яв хаашаа хүрч ирж амжих юм уу гэх шиг тий. Ирж амжих юм уу гэж чинь. Ер нь гэхдээ би бас бодоод байгаа юм. 5 өдөр тэр тусмаа single үүдийн үед бүр аймар хэцүү өдөр байхгүй. Хагас өдөр гэртээ ирэх үгүй юу тий. Зарим бүр нь ирэхгүй тэр чигтээ явцсан яваад нэг өдөр мөдөр ирдэг зүгээр гэртээ. Яг аялал майхан сайхан авирцсан. Тэгээ гэрээс гарахдаа боддог юм шиг замдаа хаан ч хоноо байлаа майхан авчих юм аа. Ор сойз мойз бол байнгын цүнхлээс тий. Газ плитк авах гашаа. За амралт чи явж магадгүй дээ. Тэгмээ single үүдийн эсрэг чинь бас double ууд байгаа шүү дээ. Double ч бас нэг single байж байгаа. Double болчихоор нэг тийм нэг бас нэг зорилттой байдаг юм шиг одоо шоуд хүртэл нэг зорилттой тий. Тэр аягүй олон завгүй амьдралын дунд шоудах чи виз авах чинь 3 4 цагийн виз авдаг юм уу та зайлуул. Ярилцлага марилцлаганд ороод нэг 6 цагийн виз авчихаа. 6 визтэй хүмүүс чи тэгээ бүр цаанаасаа нэг онгироо гарч ирдэг те орс морцоор ингэсэн. Бараг тавуулаа явж ирсэн чи ингэж явж байгаа юм шиг. Тэ өнөөдөр визтэй. Тэ караоке маракед орсон бүгдийг дууж муудаж байгаа тэ. Бараг би уухгүй босоогоороо дууж муудаж. Бүжиг бүжиг хийж байгаа нас цаанаа зорилготой байгаа байхгүй тэ. Бүр нэг секунд хүртэл чухал байгаа байхгүй. Бүр аймар реакцтай шааж байгаа тэ. Бүр тэ зомби яа single хажууд зүгээр ингэж бүжиглээ. Тэгээ визний асуудал их яригддаг байх. Магадгүй бүгд бас визтэй явж байгаа байх гэж найд. Виз хэтрүүлсэн явж байгаа байгаа юм шиг харалцсан. Би ч бас сүүлийн үед виз авдаг болчхоод аягүй хэцүү байгаа визний ярилцлаганд ороод. Тэгээ визний ярилцлага чинь бас зөв өгөх хэрэгтэй юм биш үү? 7-д гарах бол 5:30 цаг авъя. За 5:30 визний ярилцлаганд оръё. Аяллын төлөвлөгөө танд танилцуул гэж байгаа байхгүй мэдээж найз охин тий. Тэгэхээр найз охин тэгэхээр аяллын төлөвлөгөө зөв тайлбарлах хэрэгтэй. Хоёр найзтайгаа ингээд гарнаа. Гурван эрэгтэй юм аа. Энэ болж байгаа юм чинь эхнэрүүд нь ирж магадгүй. Тийм. Эхнэрүүд ирэхгүй шууд хар дарж байгаа байхгүй. Эргэж ирэх баталгаа алга тийш. Виз эвгүй те, виз эвгүй. Би бас сайхан нөгөө нэг Европ руу орсон ч бас татгалзсан байдгийн. Ер нь яагаад тийм нэг харваас нэг виз өгөхгүй царайтай биш харагдсан шиг те. Над руу харчаад ингээд бүр нөгөө виз авч байгаа хүн бүр 2 3 удаа ингээд тулгаж хараад байсан. Чи муу юм уу? Банкны нөгөө нэг данс харчихад бүр гайхаж шээ. Чамд ийм их мөнгө яаж байх вэ? Их мөнгө яг 2 сая төгрөг байсан юм аа. 2 сая чи яагаар энэ мөнгө хэн өгсөн яа? Бараг тэрэн дээрээс те бараг виз авах. Тэгээд виз буцаагдсан байдгийн. Тэгээ яаж яваад Австралийн виз мэз гарцсан. Одоо Австралид очиод тэгэл одоо суръя. Тэгээ яг би чи өөрөө болох нөгөө нэг оюутан хүн одоо хүртэл стил оюутан хэвээрээ байж. Яагаад гэхээр нөгөө хүн чинь нэг сурах нас яваад амьдрах нас ч гэх юм уу. Би чи уул нь одоо яг амьдрах нас дээр явж байгаа хэрэгтэй юм байхгүй. Уул нь нэг 1900-аад оны амьтан шүү дээ би чи. 90-ад оны бүр нэлээд сүүл рүү төрсөн байдгийн. Одоо цаг үе зэвүүн байхад та тэр үе чи одоо гар утас байдаггүй байлаа. Үг зурагт кабель байдаггүй байлаа тий. Одоо шиг ингээд гоё премиумга боб сонсдоггүй байлаа. Тэгээ бом моб гэх хэлэх юм бол зүгээр бутардаг байлаа шүү дээ. Юу сонсч юу яриад байгаа юм бэ? Нэм гэж бараг хийж чадгаа Тэр үе чи ерөөсөө тийм дэг журамтай байсангүй яадаг байсан. Одоо шиг ингээд боо сонсон. Аа гэж байдаг тий. Охин мохин найрна гэдэг юм чи шал өөр тий. Одоо ч юм бол гоё шүү тий. Facebook-ээр зүгээр like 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 дасгал like шаанаас тий. Жил like таа шаа. Тэгээ яг сонирхдаг юм хийж мэгээ ном уншиж байгаа зураг мураг авах байгаа тий. Урд нь чи ер нь тийм байхгүй, утас ч байхгүй, гэрийн утас ч ер нь ховор тий, гэрийн утас ер нь олдохгүй шүү дээ тий. Нэг охин ингээд автобус автобус санамсаргүй харна шүү дээ, хөөрхөн охин. Тэгээд тэр автобусандаа 80 жил сууна шүү дээ. Дахиж тааралдах өглөө гээд яалч үнд буудлаас суусан даа. Тэр хавьд буугаа алхаж малхаж хайдаа. Тэгээ хайчихсан юм тийм. Бараг хотоо 3 жил хайж байгаа шаа. Тэгээ нэрийг мэдгэж бараг сар болоод мэдээ сар олон те. Бараг уулзахаас бараг 3 жилийн дараа сайн байна уу. Тэгээ тэр үед нөгөө найрах арга одооныхоос өөр байлаа. Шууд зодчихдог байсан юм лээ. Тэ яагаад таалагддаг охиноо тэгж хандаад байдаг юм. Одоо очиод өшиглөж барих юм бол гайхан тэ чи юу вэ те. Урт нь жишээ явж байхад жийж унгааж байгаа те. Унангуут цасаар нүрийг угааж байгаа. Тэгсэн хайртай шүү. Ангийнхаа зүгээр хамаг таалаг охидуудыг араас бал малаар зоож маа шүү. Мам мамаа шааж маа араас. Тэр таалагддаг л зодоолаа шаа. Ангийн хамгийн хөөрхөн охид жоохон мэдрэл муутай болоо шүү. Тэр хөөрхөн охид ер нь нэг жоохон мэдрэл муутай тийм орон гарандаа нэг жоохон багтаа зодоосаар байгаа жоохон тархи өмдөө. Эмэгтэй хүмүүсийг сонин юм шиг цаанаас нэг өөр програмтай төрсөн ч юм уу те. Ямар нэг матерт хандахдаа одоо юу гэдэг материйн үндсэн чин чанарт одоо юу гэдэг юм шиг эрэгтэй хүнтэй харьцахдаа ч юм уу машин барихтаа хүртэл те. Машин барихтаа яагаад эргэж мэргэхдээ ингэж эргэдэг бол цуг машинтайгаа цуг явж байгаа гэсэн. Тэр нэг машинд байдаг толидуудыг бол яаж ашиглахыг бол үнэхээр мэдэхгүй байх шиг байна те. За голын толь бол нүр буддаг толь. Тэр ар талыг хэзээ ч харах энд бол нүрээр будах ёстой гэнэ. Хажуу талын юм дээр уруулаа харна юм те. Толь зүгээр нь хард юм хажуу эрэхтэй зүгээр би орно. Хэзээ ч толиндоо харддаг байх би орно. Орондоо толь оруулаа. Эмэгтэй хүмүүс гоё шүү. Гоё гоё. Эмэгтэй хүмүүс гоё. Тэгээ сүүлийн үеийн ухаалаг эмэгтэй хүмүүстэй одоо сүүлийн үеийн л дээ одоо нөгөө гар утас мас гараад өнгө цогхон сүүлийн үеийн ухаалаг эмэгтэй хүмүүс секс хийхдээ утсаа бас оролцсон хэвээрээ л байна. Тэ. Тэр үнэхээр гар утас гэдэг юм бидний сайн амьдралд үнэхээр ороод ирж урд нь чи бид нар гар утас байхгүй. Би яг анх бол гар утсыг 9 дугаар ангидаа харсан байдаг байхгүй. Тэгээ 3 жилийн дараа бүр 2 дугаар курстээ барьсан байдаг. Тэгээ ангидаа бараг нэг утастай утсан дээр нь снэкэн дээр нь ойчруулдаг байсан шүү. Одоо би бараг гэртээ очиж зурчихсан цаа ингэж хөдлөөл алдахгүй байна. Маргааш манай очиж манай очиж дадлах хийсэн. Тэгээ утсан дээр алддаг байлаа. Тэгээ яг гарахдаа ээж яг 12 цаг үе залгаарай. Тэгээ мангар том бараг нэг тоосох шиг утсаа ширээн дээр 12 цаг хүлээ гэж ээж залгах хэвээр да. Яг дуугарангуут багшаа утсаар яриа тий. Ангидаа ганцаар утастай очиж гоё мэдэрч шүү тий. Тэгсэн чи одооны үе чинь утас бол ерөөсөө карманд явж байна. Гэтэ утас бол биднээс бас аварч чинь зарим бандалтаас тий. Жишээлбэл юу гэдэг чи яг ингээ лифт рүү орохгүйд аймар олон хүнтэй байдаг чи тий. Багтахгүй яг тэр бидний утас авардаг утсаар байсан аа юу нүү? Аа зүгээр явж явж. Аа. Эсвэл яг гарцан дээр ингээ зогсож байгаа автобус ирээд зогсдог гэсэн ингэ новшийн тий. Яагаад автобусанд байгаа хүмүүс урагшаа гараа явж бүгд ингээ ингэсэн явж идэг юм. Барьцан бүх хүмүүс тий. Цаанаас тий багтахгүй ч байсан нэг хүн ингэж ингээ гараа. Бүгддээ мэдлэх хэрэгтэй юм аа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Яг хараад байгааг нь мэдээд яг бантаа хийх юм болдгоо толгооноос утаа гараашаа. Яах вэ? Тэр үед яг утас юу нү? Байна уу? Утас бол нэг талаар ашигтай. Гудамжинд шээхээ больчих те. Нэг нэг нөгөө Facebook-ээр зураг мураг нь аваал те. Ичлэн шеэр мээр гэж явбал бас өөрийнхөө шээж байгаа Facebook-ээр харуул эвгүй үстэй те. Харснаа энэ одоо энэ үед одоо Nike өмсөөл байхгүй. Аа. Тэгж үгүй те яг утастай болсноос хойш өөрчлөгдсөн юм их байгаа. Нөгөө талаар бас аягүй их үзүүлэлтүүд буруу бас хандаад байгаа байхгүй. Жишээлбэл худлаа ярих ч юм уу те. Жишээл таксигаар явж байхад 1 км юм уу 2 км нэмдэг те нэг цаанаас автоматаар зүгээр үнэнээ л дөрвөн зам дээр явж байгаа хэлчихгүй те. Их дэлгүүр өнгөрөө явж байгаа юм шиг те. Таксич бас нэг харж ямар шаадаг гэсэн. Тэгээ бас залгачингуудаа тэгдэг нэг сонин наашаа хар гэдгийг. Би чамайг харслаа наашаа харж шиг те. Үгүй нөгөө тийшээ харж шиг те. Айс тэгээ эвгүй түлэг шиг нөгөө одоо гараа өргөдөөч гэж аашаа гар. Наашаа харж нөгөө шууд чигээр асууж байгаа. Биш ээ нөгөө тийшээ гэсэн. Аа за. Тэгээ гар утсаар дээр гоё гоё юм байж. Тэгээ гар утсыг яг секс дээр битгий ашиглаач яваа тий. Яг секс ихтэй гар утсыг бүр аймар ашиглаад байгаа юм ашиглаад ингээд байгаа байхгүй. Манай найз тохиолдсон явдал та энэ. Яг найз. Тэгсэн гэж байгаа. Тэгээ таалагддаг охинтойгоо секс хийж байсан юм байна л да гэрт нь очиод та үз тараалцдаг ингэсэн би. Нөгөө охин чинь бол нэг иймэрхүү барилттай байна тэ ингэсэн. Тэгсэн чинь утсан дугаарс гэж байгаа охины. Тэгээ залуучууд тоогоогүй за авахгүй юм тэгсэн охин авсан гэсэн. Авангуутаа тэгсэн гэсэн. Өө найз тийм гэртээ. Хийцгүүрээ л гэж. Тэр залуу яг юу хийгээд байгаа вэ тэ хийцгүүрж яадаг шээс. Тэнгүүтээ больсон гэж явах нь за больё жоохон утсаар ярьж хүлээх те. Тэгээ болиод хөдөлгөөнгөө ингээд зогссон ч нөгөө охин тэгсэн гэсэн. Утсаа одоос хөдлө хөдлө. Муу бас тий. Тэгээд чи тэгээд найз нь одоо хичээл амарсан байгаа бас нөгөө залуу тийч хийцгүүр байгаа тий. Гар утсыг холдуулъя амьдралаас тий. Тэр сум секс хийсэн. Тэгээд та нар юу чи секс хийж л байгаа юм. Монголчууд тий секс хийх бага их юм аа. Яагаад тэгдэг юм бол би боддог гоё. Туулай шиг үржмээр байна шүү дээ тий. 3 жилийн дараа 9 сая хөлөө олчихвол тий. Нэг хүнд ногдох дотоодын эмэгтэй бүтээгдэхүүн хэд вэ? Аа одоо яг нэг эрэгтэй хүнд чинь 6 эмэгтэй ногдож байгаа гэсэн. Аа арай л их байна тий, 6 эмэгтэй. Секс бол айгүй бага хийгээд байгаа юм санагдаж байгаа. Миний хувьд бол бүр ч бага хийдэг байсан. Секс гэж бөөн юм болно шүү дээ. Тэр үед чинь мөнгө төгрөгтэй ч байх биш, пүрүс мөрүс ч байх биш гэж. Одоо чи пүрүстэй бол пүрүстэй л хийгээ явчихсан шүү дээ. 100 болон 30 уулын заваар битүү пүрүс яаж. Цаашаа харсан юу хийгээд байгаа юм мэдэхгүй тий. Эко машин пүрүс секс гэх. Гоё байхгүй тий. Сексийг тэ нэг юм явдал гарсан шүү дээ. Хоёр хос буудалд сексжсэн чинь тий TV8 нэг телевиз тий цөм хаалга цөм бүсгүй шааж орж ирсэн бичлэг бичлэг хийгээ тий. Яаж байгаа юм бэ тий? Тэр залуугийн оронд хэн ч байж болох байхгүй, магадгүй би ч байж магадгүй шүү дээ тий. Хэн ч байж болох байхгүй, аймар онцлог аав ээжтэй ажилтай тий аймар тийм даруухан бүр хүний дээд нь байж болно шүү дээ тий. Мөнгөө цуглуулж цуглуулж байгаа нэг найз охинтойгоо ороод буудал орсон чинь тэгээ зурагтаа гол ямар шаа тий. Маргааш шууд лааз хүчтэй шаана шааш шааш. Айгу муухай байгаа байхгүй. Яг тийм үед гэхдээ охидууд яг өөрийгөө л аварт юм лээ, аймар хамтрагч байгаа шууд хайд юм лээ. За чи л одоо тий хамаг байдаг альчуур малчуур бүх юмаар өөрийгөө ороогоо шахаад зүгээр муу биш болоо шүү. Тэр яг хоёр нүд одоо чи өөрийгөө аргал гэж. Тэд зүгээр нэг шалтан залуу яа камераа цаашаа юурээ авах уу гоо авах уу яах вэ? Тэр жоо том том болт бол бас яасан. Секс хийж чи яа да. Би бол яг тэгэхэлсэн. За больдоо секс хийж штэ. Тэгээ буудал секс юм гэдэг чинь бас нэг бодлын бас сонирхол юм л да. Ер нь буудалд яг секс хийх зөвшөөрдөг юм уу зөвшөөрдөггүй юм ерөөс ойлгохгүй байхгүй. Тэ? Манай тэр чи алжаалаа тайл гэж ярьдаг ш буудлын реклам тэ. Цайны цагаар хямдралаач гэж байгаа шиг. Яг цайны цагаар буудал орсон юм байна. Оо за хямдарсан уу танаа? Алжаалаа тайлдаг юм уу? Орсон алжаалаа өгөх гэж биш. Хаана өгөх вэ? Алжаалыг. Тэгээ буудалдаа секс хийхээр би бас боддог юм. Би бас секс хийж үзчихсэн буудал нэг хэд хэд 2 3 удаа хийсэн байдгийн амьдралынхаа туршид. Тэгээ яагаад чи юм хажуу талын өрөөний залуу надаас илүү л байдаг. Цаг үе. Бүр алдагтай хажуу талын өрөөний залуу бүр шүнжэнгөө тэгс бараг хажууд байгаа охин бүгд санаа алж болдог шээ. Яа. Оо ямар гоё юм бэ гэж байгаа юм яа даа. Хажуу талын өрөөрөө очихсан гэж байгаа юм яа. Ой ой чигштэй. Шууд бараг хаалган шууд очиж түч. Та хоёр шууд хүн унтуул ямар хэцүү юм бэ? Би бас бодоод байгаа. Одоо нэг буудлах шууд арзайтан дээр зүгээр хийхгүйсэн ч гэсэн тэгнэ байсан. Дарамт сэтгэлийн дарамт шааж байгаа байхгүй тий. Угаасаа буудлын хаана угаасаа аймар нэмтгэн тий. Бараг зүгээр амьсгалангуй сонсогдож шаа тий. Хажуу талын хоёрын секс зүгээр бараг үдээ ануун зүгээр хажуу хоёр хүн сексэд байгаа юм яа даа тий. Хэцүү шүү дээ. Ер нь байрны хаан угаасаа аймар нэмхэн болсон байлаа. Яагаад гэхээр одоо юу гэдэг нь Оросын юунаас шууд Европын технологи руу шилжсэн юм уу яасан эсвэл хүмүүс ашиг хийх гээд ингэсэн юм уу? Ер нь магадгүй та нарын одоо юу гэдэг хажуугийн айлаа та нар сонсдоггүй. Би бол хажуугийн айлтай хамт амьдардаг байхгүй. Тус тусдаа хаалгатай мөртлөө яг хамт амьдарч байгаа хоол мол бүх юм нь үнэртэн заяа бүх чимээ сонсогдоно. Тэгээ ганц юм манай хажуугийн аймар тийм шүтлэгтэй айл айгуу гоё. Тэгээд ер нь бол нэг 6 сартаа нэг ном уншилдаг. Тэгээд би 6 сартаа нэг ном уншилж тийм. Тэгээд хийморийн сан мантай онгош үедээ буцаад өрөөндөө суугаа шалаа. За ашгүй дээ. Бурхан бас арс марс яасан та. Хураал гот өө бас өөрийгөө хураа хураа мутаа хураа хураа. Тэр чи бас нэг сумаар хоёр туулаа яаж байгаа. Лам маяг орж авчираагүй ч гэсэн бүр бүх юм тод сонсогдож байгаа. Тэнгүүтээ даврангуутаа арзайтай би одоо нэг цагаан шүхэрт. Ураашаа тэ цагаан шүхэрт. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч G-Mobile Net. Шоуны ерөнхий ивээн тэтгэгч Сэрүүн Group, Сэрүүци. Шоуны ерөнхий ивээн тэтгэгч Digital Dental Office. Таны төгс инээмсэглэлийг бид бүтээнэ. Байр нэмгэрчээ, байр нэмгэрчээ. Байрны асуудал их байна. Тэгээ манайхан бүгд над шиг бас адилхан 21 жилийн ялтай болов хаан банкны. Тэгээ нэрээ тусдаа гарна гэдэг бол зүгээр нэрээ ял тэ гэж. Тусдаа гарна гэж аав ээжийнхээс зүгээр байр аваад тусдаа гараас алж өгье гэж бодсон байхгүй. За тусдаа гарнаас хөргөч мөргөч битүү пивээр дүүргээл байнгын. Алын шоу ч юм уу алын гэсэн ч хэлсэн юм байдаг. Тэгэх юмсөө мөрөөдөж 4 жил мөрөөдөж хөргөч байнгын хоосон шаасан юм шаа та тий. Хөргөчөө үргэж амжихгүй нөгөө нэг байр тог могны мөнгө тэр чинь бас мөнгөөр төлдөг юм байлээ. Аав ээжид байх чи ерөөсөө 5 одтой ч буудалд амьдарч ирсэн билээ шүү дээ. Бүх юм үнэгүй тий. Сахар давс цай ерөөсөө бүх юм үнэгүй тий. Яг гэртээ гараад ирсэн чинь давс мавс дууссан шаа. Бүр гайхаж чи дууссан юм байх та. Чи одоо самнаас ундардгүй юм уу? Чи одоо дуусчдаг юм байж тээ. Тог мог тасарч гайхаа чи одоо яагаад тасарч юу? Бүх юм цаанаа мөнгөтэй байсан юм билээ. Тэгээ ганцаараа гараад бол үнэхээр нусан хацартай наагаад наас нусаач арчиж чаддаггүй юм билээ шүү дээ. Хогоо яц чи хаях хог ч байхгүй шээ. Хогийн ууц ч байхгүй шээ. Одоо суугаашаа яа. Ер нь амьдрал үүснэ гэдэг чинь ерөөсөө хогийн уутнаас л эхэлдэг юм байлээ юм уу. Тэгээ ер нь бүх юм хэмнэлт юм билээ шүү. Одоо ингээд нөгөө гэр мөртөө хүртэл одоо тогоо хэм асаахаа байсан шүү дээ. Гэртээ ороо бодож байгаа. За ер нь шууд унтах юм шиг харанхуй байж байгаа л унтчих дөө. Ганцаараа зөв харанхуйд юм бодоо суугаашаа. За окей гэж. Тэгээ шал малаа угаахгүй тул яг нэг гин жимээр явдаг зүгээр. Тэгээ өөр өөр байхгүй. Индүүгүй 4 сар амьдарсан байдгийг. Хувцсыг бол ерөөсөө индүүдлэгтэй юм шиг зүгээр тайлаад ирэхээ тавьж байгаа юм. Чи орондоо ороо гудсанд ороо тавиашаа. За. За. Чи маргааш гайгүй болчих байх. Хэмнэлтийг үнэхээр аймар хийдэг юм байлээ. Тэгээ яг нэг ганц хүмүүжлээр хоол хүнс авна. Тэгээ хоол хүнс авахаар эхнүүд нь те муутгана. Тэгээ нэг хоол хийхээрээ барахгүй үлдээнэ. Тэгээ сүүлийн үед бол үнэхээр гайгүй болж байгаа. Тэр нөгөө шөлтөө будаатай шөлний аймар дуртай. Аа будаатай шөл хийж мэг илүү гараа шууд аваа гарчдаг байхгүй. Шууд нөгөө 0 тийм ундааны сан мөн тэгээд аягүй амар баар маар явж зүгээр шүү дээ бас. Гараад би уурч шаа би будаатай шөл байсан. Гоё шаач шүү. Аа. Бүжиг талбай багцах юм шүү. Шаах. Будаатай шөл. Тэгээ ер нь тэгж бас хэмнэдэг болж байгаа юм. Бүх юм хэмнэж нойлын цаасыг бас хэмнэж ер нь сүүлдээ бараг бүксээ арчааш болж байна шүү. Аа чи гэр чинь зүгээр бараг хадаг янзаар шиг бараг золоох нэ. Амар амар гэдэг. Бүр ингээд бараг ингээд гартаа ороож мороод гэсэн. Одоо юу алгын чинээхэн цаасаар шааж байгаа. Урд нь бол яг голд нь арчдаг байсан. Одоо больсон зүгээр захад нь шааж байгаа. Захад нь арчаад нуглаа захад нь арчаад нуглаа. Яг тав шааж байгаа байхгүй юу. Тэгвэл яг жижигхэн болоод хэрвээ гар мад наачих бол үзүүрээр нь хумсыг наа. За. За. Яг ийм хэмнэлт бол амьдрал дээр тохиолдоно. Тэгээ жишээлбэл Монгол улс чинь бас цэвэр усаар жишээлбэл одоо бохироо урсгадаг бас улс те. Энийг бас одоо хэмнэмээр ирээдүйн хойч үлдээ хүүхдүүдийнхаа хүүхдүүд цэвэр усаа үлдээ гэдэг үүднээс би усаа татдаггүй байхгүй гэж те. Өглөө шээжээс за өдөр шээж магадгүй. Тэ. Өдөр шээж за орой баагаа ч юм биш. Нэг таталтаар бүгдийг нь оол байна. Ер нь ганцаараа амьдрах гэж бүх юм хэмнэж яаж байгаа юм шиг ерөөсөө те. Гэрэл мэрэл байхгүй үед бол ер нь бас нэг би ч бас оюутан гэж хэлсэн шүү дээ. Тэгээд мэдээж курсын төсөл мөсөл гэж аягүй хичээл ихтэй ном зом уншихаас ах гол мөнгө төлөөгүй байж байгаа 3 хоног тогоо зарцуулж үзсэн. Тэгээ яг тэр үед чинь нэг гэрт хулгай орсон юм шиг байдаг юм чинь. Гаднаас харангуут нэг лаатай ба гэх тэр аймар зүгээр нэг явааш гэрт балкон дээр гарч ирсэн явж маашаа. Үгүй яг дуудлага өгөхгүй шаа. Нэг хулгайч орсон юм шиг байх юм байна. Нэг лаа барьсан ба гэж яваашаа. Гэтэ лаанаас илүү надад траст яг неон гэж билүүч их тусалдаг. Та нар тэр билүүчийг мэдэх үү? Неон гэх өнгөтэй, ногоон оранж өнгөтэй тий. Яг харангуут хийгүүд нэг лазер сэлэм гаргаад ирж байгаа тий. Тэгээ хоёр эрэгтэй мэрэгтэй хүн байх юм бол бараг тэр лазер байлдахад орж. Яг ийм хүмүүстэй яг би яг тэрийг хэрэглэж үзээгүй тий секс хийхдээ яг бодож байгаа тог байхгүй ном унших хэрэгтэй яах вэ тий хичээл уншмаар үгүй гэрэл гаргах юм уу нэр бэлгэж байгаа. Яг болд юм билээ. Яг ингээ хийсэн. Тэр чинь аймар гоё ногоон бүн нүд ном уншиж байгаа. Яг хоёр хуудас уншиж бууж байгаа. Бүгд байж байгаа. Болоогүй шүү. Зарим юм бас амьдралд ашигтайгаар хэрэглэж болно. Жишээлбэл яг тэр бүлэвчийг аваа явчихсан тохиолдолд хөдөө гадаа тий тог байхгүй шүдэнд орсон гал байхгүй тэрийг яг майхан дотор жоохон тий ус мусыг нэг өлгөчхөөр аймар гоё романтик ногоон орчин. Тэгэл болчих тий. Энэ бол ногоон орчин. Ногоон орчин тавтай морил би production. Ногоон орчин одоо play time боллоо. Манай play time бүгд явдаг тий явдаг байх тий. Play time үнэхээр гоё шоу. А нас хүүстэй шашин шүтлэг харгалзахгүй бүгдийг нь очиж болдог гоё шоу. Манайхан бас энэ нөгөө нэг майханд бас комеди хийдэг байхгүй. Тэгээд хэдэн жил явж энэ удаад үнэхээр орч чадахгүй сэтгэл сүнс миний сүнстэй таардаж магадгүй шүү заа. Play time. Тэгээ play time үнэхээр гоё. Play time дээр хамгийн хэцүү нойлын асуудал тий. Нойлд эхэндээ аймар гоё байдаг байхгүй юу? Тэр цэнхэр нойлууд анх ороход те аймар гоё. Энэ танаас тэгээ дундаас орохоор зүгээр аймар хэцүү те. Харах уу харахгүй нүдээ аньж байгаад орох уу те. Юм хөвцөн шажигд те нэг бор мод шиг юм хөөш. Хэцүү те. Тэгэхээр нойлын асуудлыг шийдэх хэрэгтэй байна. Бас тэр майхны асуудлыг шийдэх хэрэгтэй байна. Тэгэхгүй яг ингээд майхан дотор унтчих гол гэмэд өөр мөр гарууд хажууд унтчих өглөө өөр гартаас ирж шээ. Юу гэж майхан андуурсан байх шүү. Шөнө унтчих яасан чи юм бэ те. Хамаагүй маш шалгаа шаж. Яанаа. Зүгээр байгаа гайгүй байгаа те. Шөнө өстө нэг эвгүй зүуд зүудэж яваа яах вэ? Хүж бүл шөнө чи би харсан чи те. Залуу молоо бүр эвгүй өстэй. Яг play time боллоо гоё амарч чинь манайхан. Тэгээ манайхан ер нь сүүлийн үед их гоё амардаг болсон байна. Залуучууд хог могоо бас авдаг болсон байна. Тэгээ ер нь гэхдээ та нар амралтанд чи гоё амарч үзчихсэн үү? Яг гоё яг амралт гэж бас нэг гоё юм ой мод те 11 цагийн те тараг боов те нэг гоё санаанд орж байгаа те тийм биш те. Тэр амралтны яг шууд уугаа шээ те. Ажил дээр угаа зүгээр бөөнөрөө согтуу микрот угаа зарим зүгээр микрот дотроо байж байгаа гэж биш. Чи хаана вэ? Мэдэхгүй биш. Зарим микрийн хаа зүгээр тасарсан байж байгаа буцаад тэжээнээс ирээ хотгоо шаа. Амралт руу очиод амарч үзэх бүлгээр бүр новш ядраад ирдэг бүр зарим нэг микрот явж салгаж малгаад зүгээр. Яг буцаж байхад амарт юм билээ. Ажилласан чи бүгд чимээгүй шааж байгаа байхгүй. Бүгд микро цоохон гэж өөр өөр болоо шаа. Жолооч ганцаараа цогдог шааж. Сайхан амарсан үстэй. Зарим нэг өстө дотоо нэг алга болж болоо. Яасан гэсэн чи эмчилгээнд ороод ирж. Архины орлого шаацсан байлээ гэж. Зарим нь ээж нь сайхан бантыг хийгээл хүн ихээр. Тэгээ манайхан нэр бас монголчууд ер нь нэг сайхан найрыг ер нь нэг сайхан хавтгай хийх юм уу те. Гаралтаа ярьдаг те хайрны 22 би очоод ирээ. 20 20-ыг бас чардгүй шээс те. Нөгөө газар хаачаад арчин зүгээр суугаа шаа нэг нэг байна. Тэгээ яг тийм үед хамгийн уудаг руугаа ард юм те бүр. За чамд нэг MC байгаа да. Тэр сүүлийн үед нэг MC гэж ярьдаг болсон юм те. Аа тэ тэр гэж үгүй MC гэж юу ч бас мэргэн санаа. Ман чи аад штэ гэж яаж гэсэн арын даана гэж чичиж байгаа шиг. Өнөө өмнөөс яаж байгаа гэсэн манай чи аад аа яаж гэсэн миний чи арыг даах. Тэгээ монголчууд үнэхээр сайхан шоу чаар түмэн караокер орж чинь шоу ярьж байгаа юм караоке оръё. Би бол караоке үнэн нэрээ тэнгэргүй байхгүй. Яагаад ч нэрээ. Тэгээ манайхан ч угаас нэг юмны ойчор дайрдаг орк зам бүх монгол хүн байх юм тийм үү. Караокед хүртэл ойчор дайрдаг юм биш үү? Тэр чи бол дуугаа яг л дуулах хэрэгтэй байх гэсэн. Би дуулсан миний дуу явдаггүй шаасан. 2 цаг хүлээгээ байдгүй. Гурван дуу хийсэн юм бас чи урдуур ингэж чихээд идэв биш үү гараа. Бараг сүйд орж ирсэн бараг гурван дуу урдуур чихсэн. Минийх чи бүр гараа тооцоо хийж ирсэн чи явж магаа шаа. Би ба гадуур хуцаа ус дуулж муулаа шаа. Дуулж байхдаа хаалгаар гарч мараа. Тэр караокед яагаад гэвэл яг ойчроороо хийж гэлтэй те. Тэгээд зүгээр нэг дуу дуулуулчих л та те. Жинхэнэ миний дуу гэж орж ирэх юм те хажуунаас. Яг нэг дуу дуулчаад бакаа жинхэнэ миний дуу. Мэн шаач. Бас өөрийгөө бас гайгүй дуудгийг найзуудаа харуулахад дуулангуут хажуудаас нэг баг авч орж ирнэ те. Бас ингэ шаадаг юм а зарим согтоо могтоо орж ирж мөрөө шээ те. Яг үгэлдэг гэхдээ гоё үгэлж байгаа хажуудаас нэг тэнэг үгэлж үгэлж шаачихсан шээ. Тэгээ караоке бол караоке те. Зарим нэг нь амьдрал ярьсан те, зарим нэг нь бүжиг, зарим нэг унтчих те. Тэр найзууд мундахай найз байдаг те. Баарч гэсэн унтчих шээсэн. Багт нь ээж нь одоо тэгж ориж бөөлгөөсөн. Яа гэж тэгж бөөлж байсан байсан. Аймар хөгжимтэй гас зүгээр гоё үнэгчиж мөгчлээ шээ. Ингэж бодож байна. Би яг тэгж бодож байгаа байхгүй. Ээж нь багтаа тэ бүүэ гэж бүүэ. Яг тэгж байсан. Караоке үнэхээр гоё. Манайхан бар хэр орж байна. Манай яг энэ манай яг нөгөө байрлал чинь их гоё байрлал яг. Тэгээ залуучуудын гудамж. Ийшээ харахад одоо анхны шөнийн гудамж байна. Тэгээ анхны шөнийн гудамж гэж нэртэй байсан шүү дээ. Анхны шөнийн гудамж юу гэсэн үг юм те? Мэдэхгүй очоод одоо тийм анхны шөнө өгөхгүй яваад байгаа юм. Тэгээ анхны шөнийн гудамж байх хэрэгтэй да. Тэ. Анхны шөнийн гудамж үнэхээр гоё. Тэгээ яг энэ авир амьдардаг айлууд жоохон хэцүү юм шиг байна те. Жишээл хэрвээ би л энэ авирт амьдардаг бол гэрээсээ хүнс авах гэж гараад 3 хоног алга боллоо гэдэг. Шууд зарлан шаа гарч явах та тэгж байж. Наа чиг багийн бараг хүнс рүү явахгүй шууд гаруу пив ууж байгаа. За шаа шаа хамт л байсан. Хэцүү тэр дундуур хэн хүнсээ цуглуулж шорлог морлог гэж байгаа гарыг харсан те. Тэгээ явах юм бэ тийм үстэй те. Анхны шөнийн гудамж маань байна. Энэ авир их бар их байгаа. Сүүлийн үед бар бар нь цүүдсэн юм уу залуучууд нэгтсэн юм уу? Би сайхан нэг энэ ч бар руу орсон чи. Ерөөсө такс таслаад тэрнээс цааш явах гэж. Хүн зай байгаа гэж. Таксад үзээ цааш явахгүй шээ. Такс тасдаг хүнтэй хажууд юм яриад цаашаа. Гоё шаач шүү гэж. А тэгээд жоохон байж байгаа цаашаа орсон азаар. Тэгээ азаар ороод яг нэг тээвлийн хажуунд явж зүгээр яг ийм байдалтай гацсан шүү. Зүгээр алхаж байгаа гацсан зүгээр. Тал талаас ингээ хүмүүс ч хөдлөхгүй. Тэгээ аяа ус зүгээр ингээ бүжиглэж байгаа болохоор. Тэгээ урд ч нэг тайз байз гэж юм байж штэ нэг гоё ингээ мөрөнхий хүмүүс ингээд тойргоор зогсдог ингээд би ингэж одоо яаж ч тэгээ бүжиг мүжиг цаанаас нэг тэгээ тактиктэй ярьж байгаа ороод ирсэн юм шиг те бөөнөрөө баруунаас эхлэж шүжигдсэн юм шиг те бүгд ижихэн бүжиг бүжиг те хөрх хотод орж байгаа нээж мэг шээ оруулаарай. За тэр үгүй таагаарай хаагаарай. Тэр тэдэгтэй нэг жинтэй яваад байдаг залуучууд байдаг те тойрог ингээд бүжгэний голд ингээ 2 3 залуу явангуут хаагдаш хаагдаш одоо яах вэ? Гараад бүгд нуруугаар унаашаа чи яах юм бэ? Цаашаа цаашаа. Тэр чи одоо тийм байхаа больчихсон юм билээ шүү дээ ерөөсөө. Хаасаа дуртай газар бүжиглж болно ерөөсөө. Такс би ч нэг хэлсэн шүү дээ. Такс гэж хүн бүжиглэсэн юм. Нэг баг зүгээр цаашаа харсан ганцаар бүжиглээ ханаарсан. 0 босч 0 1 баг бүжиглж байдаг шүү. За зэ их такс боо барьсан бүжиглж болно. Тэр тэр үү үү гийг хэн зохиосон юм бэ те? Та баг болохоор хүмүүс үү үү гэж нүү. Би гайхсан чи яагаад ингэж байгаа юм? Нэг зүгээр DJ нэг ингээд бүжиг ингээд бүжиглэжээс ч тэр баг үү үү гэж бөөнөрөө үү үү гэх хэрэгтэй баг те. Дагаад өөрөө дараа үү үү чи явж зөөгч гэж үү үү. Тэрийг яг ямар соёл юм бэ те? Тэгээ баарандас алж идэг гарууд бас байдаг. Тэр чинь яг нэг баар болгоны тайзан дээр гэж гарууд идэв те. Орох болгоомж зүгээр тайзан дээр. Өдөртэй ч юм уу ааш. Одоо баруун талын зүүн талынхаа байна уу? Дээш. Аа нүд мэдээ уруулны зуулт, хамрын хавчралтай, нүдний нүчрэлтэй. Тэгээ байгаа байрлалын байчралтай. Өөр гариг дээш яаж гинөө. Атаарч what ингэж мэдэрч үзэхээсээ. Үнэхээр тэр тасалсан байдаг те тэд нар зүгээр. Яа, яаж тэгж мэдэрдэг юм бэ те. Яг зөв бүр тэгсээр мэдэрсэн. Яг паузны нараас салфет гаргаж ирсэн. Хүмүүс хүмүүсээ арчиж чи те. Яа, тэгж нэг бүжиглэж үзэх юмсан гэж боддог ш. Би ч өөрөө бүжиг бараг мэдэхгүй. Бараг мэдэхгүй ч байгаа. Бас мэднэ. Гэхдээ яг би бараг дуран бүжигдүү зур хүмүүсийг хардаг байхгүй. За энэ ямар үйл гаргах нь уу те энэ яах нь уу гэх. Тэгээ нэг сууж байгаад босч очоод бүжиглчээ буцаа сууж байгаа хүнийг ингээд нэг салбахгүй хараар аймар гоё харагдсан юм шиг. Яг гоё явангуут яг бүжиглэж байгаа хүн цаанаас нүдэнд нь зорилго шааж байгаа байхгүй. Бүр алъя гэсэн тийм нэг зорилготой хүний цаанаас нэг тийм нэг за одоо чи яг ингэж бүжиглэнэ дээ гэж байгаа шиг босч яваад бүр аймар босч яваад алж байгаа байхгүй. Тэгснэ яг аянд дуусчих зүгээр. Одоо бодож гоё гоё хүрдээс та бүхэндээ баярлалаа үнэхээр.